Ер нь одоо сонгуулиа бүгдээрээ эртхэн өгөөд сайхан хурдхан амарцгаая. Ер нь бол энэ сонгуул гэдэг чинь өөрөө 4 жилд нэг болдог бас нэг ер нь бол одоо баяр юм уу да. Яагаад гэвэл одоо чиний үзэгний үзүүрээр миний амьдрал, миний үзэгний үзүүрээр чиний амьдрал шийдэгдэж байгаа болохоор энэ зүйлд хэдүүлээ их сайхан хариуцлагатай хандаж, тийм ээ, үндэсний дээл хувцас өмсөд очиж оролцох эрхтэй юм байх юм л да, миний дүү. А? Юу эртхэн өгөөд хурдхан амаръя гэж. Үгүй эрт яах вэ? Хүн би ярьдаг байхгүй да. Хүрээд ирээч, нэг 100 200 цаас өгье. Тэрэнд өгчхөө, энд өгчхөө гэд. Тэгэл сайхан санал бодлоо худалдаал тэгэл новшийн амьдралаараа амьдрал байж гисэн дээр. Өнөөдөр цатгалан байвал маргааш өдөр мардий гэж байна. Яасан? Аа, би харин сонгуул өгөх гээд байгаа. Би нөгөө нэг энэ жил эхний сонгуул өгөх юм шүү дээ. Тэгээд түр тогтлоо толдгоо. Ингээ би бас юм гоё хувь нэмэр оруулна гэж бодохоор надад сайн гоё санагдаад. Тэгээ хэрвээ бас зөв хүндээ өгч чадах юм бол манай бас Монголын минь ирээдүй гоё болно. Дээрээс нь бас зээл өргөө сайхан амьдарна гэж бодохоор бүр гоё санагдаад. Бүгдээрээ сонгуулаа. Эртхэн өгөөд уртхан амаръя.